байна. За. За бүтэн сая өдрийн өглөө ингэж нөгөө эзнийхээ үгээр хамтдаа энэ амттай үгийг хамтдаа хуваалцаж сонсож хооллохын сайхан үнэхээр гайхалтай. Та нарыг үгийг сонсохоор ирээд бас эзнийг магтахаар хамтдаа ирээд нийлээд магтаад эзний оршихуй дотор байсны төлөө үнэхээр талархъя. Тэгээд залбираад эхэлье бүгдээрээ. Хэдийгээр одоо дугаарыг хязгаарлалтай жаахан хэцүү байгаа ч гэсэн та нар минь зориод хурж ирсэн юутай сайхан юм бэ? Баярлалаа та нартаа. Ирснийх нь хүлийг нь бурхан шагнах болтугай. Зүрх сэтгэлийг нь мялах болтугай. Есүсийн нэрээр залбирая. Эзэн бурхан минь ээ танд алдар магтаал хүндлэг өргөе. Таны ард түмэн, таны хүүхдүүд тантай хамт таны үгээр баярлаж, таныг магтан дуулж, танд хүндэтгэл магтаалыг өгч баярлахаар энд цугласан байна. Тэгээд баярлаа. Та бас баярлж байгаа. Та биднийг хараад баясж байгаа. Энэ бол ойлгомжтой. Тийм ээ, та бид нар хамтдаа байх нь таны хүсэл билээ. Таны оршихуй хүүхдүүдэд нь ирээд таныг гайхалтайгаар магтан бишэрч таны үгээр тэжээгдэх нь таны хүсэл билээ. Тэгээд таны хүсэл таалалд бид нар нийцэж амьдрахыг хүсэж байна. Таны үгийг бид нар үнэхээр зөвхөн нэг толгойдоо биш зүрх сэтгэл оюун бодолдоо шингээгээд түүгээр амьдрахыг хүсэж байна. Эзэн минь та биднэрийн амьдралд өөрөө яг амьд бурхан гэдгээ харуулж үзүүлэхдээ өнөөдөр бидний сонсголт өгж байгаа үгээ ашиглаарай. Үгээрээ дамжуулан та биднэрийг усалж, тордож, сэргээж, хөгжүүлээрэй гэж эзэн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Тийм. За тэгээд бид нар одоо нөгөө нэг хэсэг чөлөөт сэдвэр явжгаад ном руу орж байгаа. Тэгээ хуучин гэрээний Эзра номыг ярихаар одоо нэлээ хэд 7 хоног явахаар төлөвлөсөн байгаа. Тэгээ өнөөдөр Эзра номоор хэлж байна. За Эзра номыг эхлэхээс өмнө та нарт нэг бас яг уу сануулад мэдж байгаа бах ихэнх нь гэхдээ яг уу сануулад хэлэх нэг зүйл байна. Юу гэвэл одоо энэ нэг утсан дээр маань ап байгаа штэ. Манай стандарт монгол орчуулгын ап байгаа. Тэр апаасаа татаж одоо шинчилж аваагүй байгаа бол ап дээрээ шинээр суулгаарай. Ягаад гэвэл тэнд нэлээ одоо номын тайлбарууд орцсон байгаа. Одоо ном болгоны тайлбар байгаа. Ап дээр чинь. А байхгүй бол та нар татаад юу шинчлээд юу ачаарай, суулгачаарай. А тэгээд бас нөгөө нэг жижигхэн текстэн дотор чинь нэг жижигхэн од шиг юу үгэн дээр байж байгаа шүү дээ. Тэрийг дарахаар тэнд бас тэр үгийн талаар тайлбар явж байгаа. А бас дахиад доорч гисэн юу байгаа шүү. Одоо хоёр хуваатсан байгаа. Дэлгэцийг хоёр хуваагаад за яг миний энэ уц харагдахгүй л ах. Та нарт энэ нэг жаахан бордуу харагдаад байгаа нь доороо тайлбар нь байж байгаа. Дээрээ жинхэнэ текст нь байж байгаа. Тийм болохоор бид нар бас стандарт монгол орчуулга төслийнхээ үгийг уншаа явж хахад нилээ их бид нарт тус болох тайлбарууд нилээ ихтэй байгаа. А тэгээ энэ тайлбарууд маань болохоор бас зүгээр нэг тайлбар биш бас нөгөө орчуулгынхаа төсөлтэй холбогдуулаад нилээн сайн гэж үзэж байгаа герман орчуулгын тайлбаруудыг авч тавьсан байгаа. Тийм болохоор яг мэдээж тайлбарууд бол өөр өөр байдаг л да. Бид нар яг нилээн англи хэл мэдж байгаанууд нь бол өөр өөр тайлбаруудыг харьцуулж харахад зүгээр байдаг. А гэхдээ энэ бол бас нилээн тийм судалгааны зориулалттай тийм тайлбарыг авч нилээн манай юунд тохирно орчуулгын төслийн маань одоо энэ бодлого тохирох тайлбар юм а гэж тавьсан байгаа. За энийг үзээрэй гэж бас сануулъя. За тэгээд Эзра номынхаа талаар нэг товчхон тайлбар бас яг өнөөдрийнхээ энэ сургаалдаар хий. А яг та нар тэр өөрийнхөө бас ашиглаад хэлтэнүүд нь хэлээрэй. Англи хэл, янз бүрийн хэлүүд байгаа. Солонгос хэл, Япон хэл мэддэг хүмүүс байгаа. Тэдэр маань бас өөр янз бүрийн тайлбаруудыг харьцуулж үзээрэй. За бид нар ер нь манай цуглаан бол ер нь мэдлэгийг амьдрал болгох хоёрыг хамтдтаж байгаа шүү. Мэдлэг бас хэрэгтэй гэдгийг бид нар их дэмжиж байгаа. Одоо сургуульд сурч чаддггүй ч гэлээ гэсэн, боломжгүй байгаа ч гэлээ гэсэн хэл усаа ашиглаад янз бүрийн одоо тайлбар нуудыг үзээрэй, библийн тайлбар, библийн тухай тайлбартай библич бас байгаа шүү дээ, тэрийг үзээрэй гэж хүсэж байна. За энэ Эзра номыг бичгч маань бол Эзра гэж ер нь ихэх судлаачид үзэж байгаа.
За яагаад тэгж үздэг вэ гэвэл Изра өөрөө нэгдүгээр бие сандаж битсэн би гэж битсэн юу ишлүүд нэлээ олон байгаа. Өөрөө одоо явсан тухайгаа тэр хан хэрмийг босгох гээд өөрөө явж байсан талаараа нэхмээ бичсэн байдаг. Израч гэсэн би бид гэж битсэн. За энд бас цаг үеийн хувьд бол яг бас олон янзын саналуд байдаг. Манай ирээний өмнөх 330-аад оны үеийх гэж хэлдэг хүмүүс би. Гэхдээ тэрнээсээ илүүтэйгээр бид нар бол энийг манай ирний 5 дугаар зуун буюу 440 хэдэн оны үед ер нь бичигдсэн. Яг л одоо тэр амдиржих үе яг энэ үйл явдал болоод байгаа үеэс нэг холгүй хугацаанд бичсэн гэж үзэж байгаа. Энэ үзэл нь илүү дээр гэж бодож байна. За яагаад гэвэл энд бас нилээ хитэн зүйлүүдээр тэгж батлагдгаа. За жишээлх юм бол Нехемиагийн үед амьдарч байсан Изра гэж үзэж байгаа. А тэгээд Нехеми 8:1-9 12:36 дээр бол Нехеми бит хоёрч гэдэг юм уу? Нехеми Изра нарч гэдэг юм уу? Тийм байдлаар орж ирж байгаа. Тэгэхээр тэр үедэр болсон үйл явдлыг бичсэн гэж үзэж байгаа. Бичсэн хугацаа нь бол нэх холгүй. За түүхэн нөхцөл байдлын хувьд бол энэ номыг бичигдэж байх үед Израил Вавилонд цөлөгдөж явах одоо хамгийн 2-р шастер номын 36 бүлэгтэй ном байгаа шүү дээ 2-р шастер маань 2-р шастер номын 36-р бүлгийн сүүлийн 21 22 23-р ишлэл яг дүгнэлт байдаг байхгүй юу энэ одоо түүх ном юм а тэр дүгнэлтээр Изра ном эхэлж байгаа яг адилхан тэр дүгнэлтээр эхэлж байгаа. За тэгээд энэ нь ямар үе байсан бэ гэвэл манай ирний одоо өмнөх 586 онд бол Иерусалим ер нь бүрэн сүрсэн штэ. Бавилоны хаан Набухаднацарын довтлого нь одоо тэдний айрам довтлоод бүр юучгүй сүйтгээ цүмэн нураагаад хамгийн сүүлд одоо эд хөгшил хамаг одоо алт мөнгөний 2-3 удаа тонж авч явсан байдаг юм а. Хамгийн сүүлд хүрлэр хийсэн зүйлүүд бусад зүйлүүдийн тонсон байдаг. Бас баян чинэлэг өрх айл гэрүүдийг тонсон байдаг. Ер нь бол түүхэндээ бол айхтрал юм болсон билээ. Бид нар яг нөгөө нэг библиэл уншдаг болохоор библиэл дээр чинь тэр болгоныг бүр нарийн бид нарт хэрэгтэй гэснээл бичгээс биш них нарийн бас дэлгэрэнгүй бичээг байгаа штэ. А зүгээр түүхийг харах юм бол аимшиг юм болсон. А бид нар төсөөлөд үзэх юм бол үнэндээ аимшигтай тийм зүйлүүд болсон байгаа. Тэгэхээр түүхэн нөхцөл байдал бол Вавилон 70 жил цөлөгдсөний дараа нутагт нь буцааж сэргээхээр амласан бурхны амлалт нь биелж байгааг өгүүлж байгаа хэсэг байна. За энэ амлалт хаана байдг вэ гэвэл Ирмай номын 25:11, Ирмай номын 29 гээд одоо олон бүлгүүд дээр Ишая номон дээр ч бас байгаа 44-р бүлэг дээр байгаа. Энэ бүх хэсгүүд дээр болохоос нь урдчлаад за та нар ерөөсө болохгүй байна, өгөнд орохгүй байна, захирагдахгүй байна, зөрүүд байна, тэрслүү байна. Гим нүгэлтийгэ зуурлдж байна. Одоо сая юу ялаа штэ. Бурхантай төмрөгийн гэрчлэлд би баярлала төмрөө. Маш сайхан гэрчлэл байна. Бурхантайгаар зуурлдж яахгүй юм бол хүн гим нүглийн одоо боол болох нь бол угаасаа гарцаагүй байдгаа. Улам хүндирдгөө. Хүн баг энэ хинбэ гэж танихдахгүй болтлоо. Муу тал руу ч өөрчлөгдөх боломжтой. А бас нөгөө тал эсэргээрээ сайн тал руу ч өөрчлөгдөх боломжтой. Тийм учраас одоо эдгээр зөрүү тэрслүү хэлсэн үгэнд нь давтсаар байтал орохгүй байсан учраас би та нарыг тараага цацчихин шүү гэж хэлснийхаа дагуу Вавилоны эзэнт гүрэн хүчрэхэг болоход тэр Набухаднацар хааны удирдлагын дор айрам бүхэл бүтэн айрамтайгаа довтлж ирээд эхний ээлжинд 600 манай тоолын 606 онд эхний ээлжийн довтлогоо хийгээд одоо хаад угсаатай хаан угсаатай язгууртан гаралтай баян чинэлэг боловсралтай гэр бүлийн залуу сайхан хүүхдүүдийг олзолж авч явсан байна. Яагад гэвэл өөрийнхөө эзэнт гүрнийг бурхны мэрэгэн ухаантай хүмүүсээр бас удирдлага бий болгомоор байна шүү дээ. Хааны ордонд тийм хүмүүс хэрэгтэй гэдгийг израилчуудаас илүү харь гүрнийхэн мэдээд байсан байна. Тэгээд аваад явсан. Тэрэн дотор Даниэл байдаг. Та нар Даниэлийн түүхийг уншсан. Даниэлийн гурав найзын тухай гардаг. Тэд нар перс нэр өгөөд юу меди нэр өгөөд өөрчилсөн байдаг шүү дээ. Нэр мэрийн нүртлээ өөрчлөөд өөрийнхөө хоолундыг хідүүлэх гээд бөө юм болдог. За би энэ Даниэл номыг ярихгүй учраас та нар сонирхож Даниэлээ дахин уншаарай. Их сонирхолтой. Тэгэхээр 606 онд Даниэл тэргүүтэй нөхдөдтэй тийм хэсэг хүмүүсийн сайхан залуучуудын олзлоо даваа явсан. Олзлогдно гэдгийг та нар бид нар нэрэн төсөөлөхгүй. Бид нар олзлогдож үзээгүй шүү дээ. Бид нар олзонд явж үзээгүй. Монголчууд бид нар дайн тулааны яг жинхэнэ хүлдэж
орж үзээгүй шүү дээ. Үнэндээ бид нар дэндүү жаргалтай ард түмэн байхгүй юу? Дэндүү жаргалтай ташаарсан учраас бид нар хүний нутагт цөлөгдөж, олзонд орж, харь гүрний эрх мэдэлд ор амьдрна гэдгийг бид нар мэдэхгүй. Үнэхээр үзээгүй. Тим ард түмэн. Бурхан бид нарт ямар их хувь заяа оноос юм мэдэхгүй. Бид нар үзээгүй нэрээ. А тэгэхэд одоо хүүхдүүдийн олцлоо харийн гүрэнд аваад явчихна гэдэг бол эцэг ихэд ямар хэцүү ах вэ? Би тэгээ энэтэй зүгээр холбогдуулаад энэ түүх нөхцөлийг ярьж байхдаа бодож исэн бодоод одоо ер нь эдгээр ямар нөхцөлд байсан бэлээ гэж төсөөлсөн чинь би зүгээр өөрөө эх орондоо амьдарч байгаа. Эх орондоо амьдарч байна. Гэхдээ яг уу яг төрсөн нутгаас унсан газар угаасан уснасаа бол би 16 настай байхдаа гарсан юм байна. 8 дугаар анги төгсөөл 10 жил аймгийн 10 жил суралцахаар яваад тэгээд нутгаасаа гараад одоо хагас зууныг дамнан илүү одоо хугацаагаар өртөөлөд өнөөдрийг хүрээд ирсэн байна л да. 50 гаруй жилийн өмнө би тэгэл гараад зунд нь зуныхаа амралтаар нутгатаа очдөг. Жил болгон очдөг байсан. Яг одоо өөрийнхөө хөвсгөл явж үдсэн хүн бол мэдж байгаа. Тэр унтыг өнгөрөөл нэг сайхан нутг руу орж байгаа. Ямар гоё хүндийгээр дайрал нэг уул усан жигдэрсэн сэлэн мөрний гүүрээр гатлал тэгэл нэг хутгийн хоёр дөрлж даваа байдгийг. Хутг өндөр сум юм. Тэр миний төрсэн нутг. Тэргээр даваал гарахад л миний хоёр нүд даваад очихолгонд нутг минь сайхан нутг минь сайн байна уу гэд миний нүдэнд дүүрэн аяг дүүрэн улимс мэлмэрдэг. Хамар шархирдаг. Миний сайхан нутаг гэж өөрөө ирэхгүй хэлдэг. Унсан газар минь угаасан ус минь гэж хэлдэг. Гэхдээ би харь гүрэнд олзлогдсон хүн биш шттэ. Би хизээл дуртай цагта би нутагтаа очиж болно. Чөлөөтэй. Тэгтэл би нутгаа тэгж сансан байдгийн бол тэгвэл 70 жил харийн гүрэнд дарлагдж, эрх мэдлгүй цагаачилж, доромжлуулж амьдрсан хүмүүс ямар байх вэ? Гэхдээ бурхан хэдийгээр та нарыг тараа цацна гэж хэлсэн ч гэсэн яг тэр үгийнхээ дараах нь юу гэж хэлдгүү гэхээр би та нарыг нутагт чинь буцааж аваачна гэж хэлсэн байдгийг. Би та нарыг нутагт чинь буцааж аваачна гэж хэлсэндээ бурхан хүрдэг юм а. Тэгэхээр түүхэн нөхцөл бол хүний нутагт байсан. Тэгээд дараа нь одоо Набу юу Вавилоны хаант улс хаант эзэнт гүрэн нурж Персийн хаанчлал шилжиж Куруш гэдэг хаан гарч ирээд Вавилоны эзэнт гүрэнд олдсонд байсан, захирагдж байсан, эрх мэдэлд орно байсан ямар ч үндэстнүүдийг нутаг нутагтаа буц гэдэг тийм бодлого баримталж нутагт нь буцаасан тийм түүх нөхцөл. Зөвхөн ганц еврейчүүдийг ч биш. А гэхдээ энэ дотор еврейчүүд орж байгаа юм. Тэгээд нутагт нь буцаах шийдвэр гараад буцааж эхэлж байгаа тухай түүх нөхцөл нь байна. Тэгээд эхнийх нь бол 538 онд Курушийн зарлиг тушаал гараад одоо ийм бодлого хэрэгжүүлээд зөвшөөрсөн юм байна. А тэгээд анхны одоо хүмүүс нутаг ботсон хүмүүс нь бол Зерубабл гэж еврей нэр нь еврей хүн Зерубабл гэдэг одоо захирагчийн удирдлагын дор 50,000 одоо олзлогдсон хүмүүс нутг руугаа ботсон. Эхний ээлжийнх нь гих метр цуулаад ээлжээр хэсэг хэсгээр нь буцаасан. Эзра бол 2 дахь хэсгийн баха аваад одоо ботсон байгаа. Тэгээд Эзрагийн удирдлагын дор бас нэг хэсэг хүмүүс буцсан. За ийм маягаар нутагтаа буцаасан түүхэн үндэслэл ярих юм бол ийм байна. Тэгэхээр Изра номыг бол хоёр нэхмэ хоёрыг нэг ном гэж ер нь үздэг нэг ном байгаа. А гэхдээ одоо латин хэлнээс Иром хаан юу Иромын орчуулгаар латин хэл рүү буулгахдаа энэ хоёр номыг одоо нэг хоёр дугаар Изра гэж орчуулсан учраас яг хоёр гээд Нехмай хожуу орчуулсан хүмүүс нь хоёрдугаар номын Голбатар Нехмаягийн нэрээр нэрлэлсэн учраас Изра Нехмая гэж хоёр ном яваад байгаа юм. А ер нь бол нэг ном гэж үздэг. Гэхдээ судлаачид хоёр янзаар үздэг юм бэлээ. Бид нар бол яг стандарт Монгол орчуулга төслийн тайлбараар нэг ном гэж үздэг ингээ явна. Гэхдээ та нар судлаад нарийн үзмээр байвал өөрсдөө судлахад чөлөөтэй. За тэгээд 1-р бүлэг Изра номын 1-р бүлгийг бүгдээрээ өнөөдөр ярилцах юм байна. 11 ишлэл байгаа. За энд ер нь гол гарч байгаа эхлээд би уншия. А тэгээд уншаад дараа нь хэдүүлээ бүлэг бүлгээр нь юу ишлэлүүхийн хэсэг бүлгээр нь дотор нь хуваагаад жоохон яриад явъя. За Изра номын 1-р бүлэг
Ирмаягаар хэлүүлсэн Явагийн үг Персийн хаан Курушийн хаанчлалын эхний жилд бийлв. Персийн хаан Курушийн сэтгэлийг Ява хөдөлгсөнд тэрээр хаан тус даяараа тунхаг гарган зарлиг бичиг үлдэж өгүүлэхдээ Персийн хаан Куруш ийхүү айлдаж байна. Тэнгэрийн бурхан Ява дэлхийн бүх хаан тусыг надад өгсөн билээ. Тэр баяр Ехудагийн Ерүслэмд өөрт нь зориулж өргөө байрхыг надад даалгав. Түүний ард түмнээс та нарын дунд хэн байна вэ? Тэр хүн Ехудагийн Ерүслэм руу явж Израилийн бурхан Явагийн өргөөг сэргэн босгог. Ява бол Ерүслэмд буй бурхан билээ. Энэ хэсэг нь бол яг одоо тэр нөгөө шаштар номын 2-р шаштарын 36 дугаар бүлгийн сүүлийн 3 мөртөө яг таарч байгаа. За тэгээд газар сайгуу тархан суугаа Ехудагийн үлдсэн бүх хүнийг Ерүслэм дахь бурхны өргөөний төлөө алт, мөнгө, эд агуурс, мал сүрэг, сайн дурын өргөлөөр тухайн нутгийнх нь дэмжих төөн гэв. Тэгэхэд Ехуда Биньямны өвгийн бүлийн тэргуунаар тахилчид левичүүд гэгчлэн Ерүслэм дахь Явагийн өргөөг сэргэн босгохоор сэтгэл нь бурхнаар хөглөгдсөн хүмүүс бүр бэлэн болов. Харин хуршууд нь мөнгөн эдлэл, алт, эд агуурс, мал сүрэг, үнэт зүйлс болон сайн дурын хамгал өргөлөөрөө тэднийг дэмжин зоригжуулжээ. Түүнчлэн Ерүслэмээс Небухаднецарын авч яваад өөрийн бурхтын дуганд тавьсан Явагийн өргөөний эд зүйлсийг Куруш хаан гаргаж өгчээ. Персийн хаан Куруш тэдгээр зүйлийг сангийн яруу Митридатын мэдлэлд хүргүүлсэн тэрээр Ехудагийн захирагч Шишбазарт тоо ёсоор нь хүлээлгэн өглөө. Эдгээрийн тоо ширхэг нь алтан сав суулга 30, мөнгөн сав суулга 1000, бусад сав суулга 29, алтан аяг 30, янз бүрийн мөнгөн аяг 410, бусад эд юмс 1000 байв. Алт мөнгөн эд зүйлс нийтдээ 5400 байлаа. Олзлогдсон хүмүүсийг Вавилоноос Ерүслэмд аваачих үед Шишбазар эдгээр эд зүйлийг бүгдийг нь авч явсан юм аа. За ийм 11 ишлэл байна. За тэгээд эхний хэсэг нь одоо яг юу гэж байна вэ гэвэл яг одоо Ирмаягаар хэлсэн үг бийлэгдэх гэсэн одоо нэг өгүүлбэрээр эхэлж байна. За тэр нь одоо юу гэж нүг гэхээр эхний хэсгийг хөдөлөө унши дахиад. Ирмаягаар хэлүүлсэн Явагийн үг Персийн хаан Курушийн хаанчлалын эхний жил биелсэн гэж. Тэгэхээр Персийн хаан Куруш хэдэн онд хаан болсон юм бэ гэхээр энэ 539 онд болсон юм шиг байна. 39 оны 10 сард гэж бүр нарийн тооцоо байдсан байлээ. Вавилоныг түлхэж унгаагаад Персийн хаан одоо захирч эхэлсэн. Өөр хаантай олчлоо штэ. А тэгэхээр энэ хааны эхний жилд гэхээр ер нь 38 онд бол одоо юдачуудыг мөн чөлөөлж явуулах шийдвэр нь гарсан байгаа. А энэ нь хизээ Ирмаягийн хэлсэн үг нь тэгвэл хаан байгаа юм бэ? Юу гэж хэлсэн юм бэ гэх юм бол Ирмая 25:11 дээр юу гэж хэлж байгаа нь гэхээр одоо Ерүслэмийн тухай ярьж байгаа шүү дээ. Сүм өргөө байгаа газрын тухай ярьж байгаа. Энэ газар орон бүхэлдээ эзгүй зилүүд болох ба эндхийн улс үндэстнүүд 70 жилийн турш Вавилоны хаанд зарцлагданаа гэж хэлсэн байна. Ийхүү 70 жил гүйцэнгүүт би Вавилоны хааны эсрэг тэр үндэстэн хийгээд кастайчуудын газар нутгийн эсрэг тэдний нүгэл хилэнцгийг шүүнэ. Яава би тунхаглаж байна гэж хэлсэн байна. Бурхан ер нь үнэхээр дээд эрх мэдлийн эзэн. Бурхан бол гайхамшигтай эрх мэдлэлтэй дээдийн дээд эрх мэдлэлтэй нэгэн. Хэнийг хаанаар аль улсын хаанаар сонгох уу? Хаан байлгах уу? Тэр нь сайнч байж магадгүй, мууч байж магадгүй. Хинээр одоо хэнийг нь захируулах уу? Хинээр нь хэнийг нь номхотгох уу? Хизээн тэгээд нөгөө номхотгсон хүнээ дахиад өөрийн номхоруулаад нөгөө хүнээ чөлөөлөх үү? Энэ бүхнийг бол Бурхан өөрөө эрх мэдлийнхээ дагуу шүүн шийтгэж зохицуулж байд юм аа. Бурхан түүхийг үнэхээр өөрөө захирдаг, удирдаг. Өнөөдөр бид нар мэдээж хэцүү юм байна, дайн тулаан болж байна. За томхон хинжээнд улс гүрнүүдийн хувьд ярих юм бол дэлхийд даяараа чичиргээ донслоготой байна. Дайн тулаантай байна. Манай хурц зэрэгэлдээ оронд маанч дайн болоод байна. Дотроо асуудалтай байна. Тэгтээ энэний чинь цаана эзэн байдгийн шүү гэдгийг бодоход бид нар хямарж эхэлсэн бол тайвширдаг. За юу болох вэ гэж хямралдаад буруу зөрүүгийн шүүх гээл бурхны өмнөр ороод тэр нь ч шудрах, энэ нь ч зөв, энэ нь ч буруу гэд хоорондоо барьцлахын шахахгүй заримдаа бид нар чинь маргадаг штеп. Тийм ээ? Тэгвэл хэрэггүй ээ. Бид нар тэг хэрэггүй зүгээрээ цаана тэрий чинь шудрагуу шудрагус уу гэдгийн жинхнээр нь шүүчих бурхан байдгиймээ. Тийм учраас бид нар тайван байж болно.
тайван байж болно. Яагаад тайван байх вэ гэвэл бурхан амласан бол амласан үгэндээ хүрдэг гэдгийг энэ түүх харуулж байгаа. 70 жилийн газрын амралтын талаар ярьж байна. Израильчууд үгэнд нь орж 7 жил тутамд нэг удаа газраа амраажээ, битээ тариа тариа гэдэгт нь учир зүггүй тариалаад газрыг ч зовоогоод өөрсдийгөө ч зовоогоод мал амтнаа ч зовоогоод зарцнараа ч зовоогоод тарчилжсэн учраас бурхан бас давхар газар амрахыг зөвшөөрсөн. Бурхан төгс төлөвлөгөө зохиодог. Бурхан зүгээр л нэг ганцхан талын бидний хардаг шиг ганц талыг харсан төлөвлөгөө гаргадаггүй. Бүх юмыг хамтд нь төлөвлөдөг. Тийм учраас газрыг хүртэл амраасан байна. Тэгээд энэ 70 жилийн амралт гэдэг нь яаж биелж гэнэ үү гэхээр яг хугацаагийн тооцоод үзэх юм бол хоёр утгаараа давхар биелж байгаа. За нэг нь бол 606 онд 605 оноос одоо хаан болчихсон. Одоо энэ чинь нөгөө манай тоол чинь хойноос урагшаага ихээсэ баг руугаа явж байгаа шүү дээ. 605 онд Небухаднацар хаан болонгуудаа 606 онд израилчууд руу давталж ихний олцныхныг авч явсан, бас нэлийн юм тонж явсан байгаа, авч явсан байгаа бол энэ хугацаанаас нь анхны буцаасан хугацаа руу аваачихад шийдвэр гарсан хугацаа руу аваачих юм бол 70 жил болдог. Эсвэл эдгээр сүм би бол энэ хоёр дахь санал дээр нь дэмжиж санаа нийлдэг. Хоёр дахь санал нь юу гэж байдгүү гэхээр 586 онд хамгийн сүүлийн довтлогоо болоод сүрлээ гэж ярьлаа шүү дээ. Ерүслэм сүрсэн өргөө нурсан. Юу ч гэн нурсан шатсан. Энэ хугацаанаас 586-аас нь тоолоод өргөөг шинчлээд сэргээх ажлыг бас зөвшөөрж байгаа шүү дээ. Энэ Куруш хаан чинь өөрө тунхаг гаргаад зарлиг өгсөн байж тээ. Бурханы өргөө Иерусалимд байдаг бурхан, Тэнгэрийн бурхан чинь. Тэр бурханд Иерусалимд нь очоод өргөөг нь босго гэдэг шийдвэр зарлиг гаргасан байна. Бид нар сая уншлаа тий. Тэгвэл яг ингээд дараа дарааллуулан буцаагаад нутг руу нь буцаагаад буцаж очисон хүмүүс нь сүмээ сэргээж барьсан бариад дуусгсан хугацаа нь манай эриний 516 онд дууссан байдаг юм байна. Яг дуусгсан. Тэгэхээр 586-аас 516-ыг хасах юм бол 70 жил гарч байгаа биз? За энэ хугацааг би бол энэ тал дээр нь дэмждэг. Яагаад энэ тал дээр дэмждэг вэ гэвэл надад нэг тэгэх өөрийн гэсэн үндэслэл, өөрийн гэсэн итгэлийн үндэслэл байдаг. Тэрний үг гэвэл бурхан ард түмнийхээ дунд орших газар барих нь бурханы зорилго байсан. Тийм учраас май асар сүмээр оршихуун асраар дамжуулаад цөлд хамт явж исэн шүү дээ ард түмнтэйгээ. Эд материаллог оршихуу дотор юу барилга юу байш одоо суудсан дотор явж исэн. Нүүлгээд явж исэн. Дараа нь Иерусалимд сүмэ байгуулад одоо маш гайхамшигтай сайхан сүмдэрлсэн гоё сүм бариад Соломны барьсан сүм байгаа. А тэнд орших газар нэсэн. Бас материаллог алт, мөнгө, хүрл, янз бүрийн эрдний чулуу үнэтэй зүйлүүдээр барьсан тийм сүмд өөрөө одоо оршихуугаа байлгаж зөвшөөрч тэрүүн тахилчаар дамжуулан жилдээ нэг удаа ард түмнтэй эвлрүүлэл хийжсэн тийм газартай. Тэгэхээр миний үндэслэл юу вэ гэвэл бурхны орших оршихуу буюу тэр өргөө гэж нэрлэгдээд байгаа одоо хуучин гэрээндээ сүм, өргөө сүм, асар сүм, оршихуун сүм гэж яваа тэр зүйл бол нэлээд төв юм аа. Бурхан ард түмэнтэйгээ хамт нэг өргөөнд нэгдэж эвлэрч хамтдаа өөрийг нь ард түмэн магтаж баярлаж яг өнөөдрийн бидний магтаал өргөдөг шиг үнэхээр баярлаж магтахыг чин сэтгэлээсээ магтахыг бурхан сонсомоор байдаг. Бурхан тэр магтаалыг хараад баярладаг. Тэр магтаал дунд бурхан өөрөө баясгата эргээгээд бидрийг баясгадаг. Бурхан хүмүүстэйгээ хүүхдүүдтэйгээ хамтдаа баясхийг хүсдэг. Энэ бол бурханы зорилго. Тэгвэл бурханы оршихуун өргөө оршихуу газар нь байх учиртай. Тэгэхээр өргөө сүрсэн явдал нь яг анхны тоолох хугацаа. А өргөөг дахиад сэргээгээд барьсан хугацаа нь энэ хоёрын хооронд хугацаа нь тэр 70 жил гэж дэмжих дэмжлэг миний итгэл үнэмшил дотор бол байдгийг. Энэ бол миний итгэл үнэмшил. Би хоёр дахь хэсгийг нь дэмждэг. Тэгэхээр 70 жил газар амралтаа эдэлсэн байна. Тэгээ газар нь амарч тий нутагтаа хүмүүс нь буцаж ирж бурхны орших өргөөгөө дахин сэргэн барьж босгож
Итэр маа суусан. За ингэж суухад эхний хэсэг нь бол нэгээс 4 дугаар хэсэг бол үндсэндээ бол 2 дугаар шаштар 36 дугаар бүлгийн сүүлийн хэсгийн дүгнэлтийг дахиад энэ ном эхлүүлээд шалтгааныг гаргаад за яаж эднэр нутагтаа буцаж ирснийг харуулсан хэсэг байна. Эхний хэсэг нь. За 2 дугаар ишлэл 3 4 дугаар ишлэлд бол энэ тухай өгүүлж байгаа. За цаашлаад явах юм бол за энэтэй холбоотой нэг хоёр ишлэл уншихад бурхан хэлсэн үгэндээ хүрдэг юм а. Бурхан хэлэхдээ эрт урдчлаа сануулдаг юм а гэдэг нэг юм бид нар эндээс харж авах хэрэгтэй байна. За Яваа энэ юуны Ирмая 29-ийн 10-аас 11 дугаар ишлэл дээр ингэж хэлж байгаа. Яваа ийм хүү айлтж байна. Вавилоны хувь 70 жил гүйцэхэд би та нарыг анхаарч одоо израилчууд тэлж шít хэлсэн амлалтаа биелүүлэн энэ газар нутагт буцааж авчирнаа. Би гагцгүй биел та нарыг гэсэн төлөвлөгөөгөө мэднэ. Яава би тунхаглаж байна. Тэр нь та нарт гай гамшигыг бус сайн сайхныг авчирч ирээдү итгэл найдварыг өгөх төлөвлөгөө үлээ гэж хэлж байна. Ирмай номын 29-ийн 10-11. За хүний амьдралд салхи шуурхтай юм байж болно. Ус гүрний амьдралд ч байдгийн байна. Бус доорнд эзлэгдчихдгийн байна. Орцлогдчихдгийн байна. Дайн тулаанд ялагдчихдгийн байна. Чөлөгдчихдгийн байна. Хов хүний амьдралд ч гэсэн шуурх шиг үе байна. Бие винтэг ойлголцохгүй үе байна. Ив эвдрэлцэх үе гэж байна. Ажил төрөл бүтэхгүй үе гэж байна. Хүсчээсээ ажил нурж унах гэж байна. Ян зүрийн асуудал байна. Өвчин зовлон тусах гэж байна. Гилээч гэсэн энэ хэцүү юмны чинь цаа талд нь бурхан байдаг юм а. Бурхан байх байхдаа сайн сайхны чинь төлөө төлөвлөгөө надад байгаа гэж бурхан амлаж байна. Энэ бол бидний найдвар. Бид нар хизээч бурханд итгэх найдварыг тасалж болохгүй. Гагцгүй чин сэтгэлээсээ бурханаа гээд зуураад гимшил байх нь бидний зорилго. Бид нар гимшилтэй байх ёстой. Бид нар даруу байх ёстой. Бид нар номхорох ёстой. Бид нар бууж өгөх ёстой. Бурхантаа бууж өгөх ёстой. Бид нар өвдөг сөгдөд төрүүлгээ хараад унаад ойлаад гойх ёстой. Энийг л бурхан бидраас хүсдэг. Бидний аав юм чинь. Эцэг их хүүхдээ нэг жижигхэн номхорохоор л уйрчдаг үсттэй. Сахилгажуулаад эхэлжсэн хүүхэд нь уйраад бүлтгэнэхтэй зэрэг эцэг их болдог үсттэй. Тийм ээ? Хүүхдээ гэж боддгүй эцэг их хаа байсан. Сахилгахгүй хүүхдээ үртэл энэ сахилгахгүй байна гэд гэр орносоо гаргаад гудамжинд таях уу? Үгүй шүү дээ. Бид нар өнөө шинэ гэрэний бид нар бол бурхан бид нарыг нутаг орон цөлцсөн шиг одоо харийн гүрэн цөлнө гэж бол бид нар айх хэрэггүй. Өнөөдөр Есүс Христ бидний төлөө амиа өгөөд бурхантай бүрэн эвлэрүүлсэн учраас Есүс Христ бидний төлөө амиа өгсөн учраас бидний гэр бүлээсээ бурхан гаргаж хаяхгүй энэ баталгаатай шүү. Бид нар бурханы гэр бүлээс хизээш гаргахгүй шүү бурхан бидрийг. Энэ баталгаатай. Чи та бид нар бүгдээрээ бурханы хүүхэд гэдэг нь бол тамгатай шүү. Хизээч бурханы гэр бүлээс бид нар салахгүй. Энийг санаж агараа. За юу Ишай намын 44:26 дээр зарцынхаа үгийг өөрөө баталж элч нарынхаа зөвлөгөөг биелүүлдэг тэрээр Иерусалимыг оршин суугчтай болно гэд. Иудагийн хотуудыг дахин баригдана. Балгасуудыг би босгоно гэж хэлж байна гэж. Ишай намын 44-р бүлгийн 26 энэ болохоос нь баг 200 жилийн өмнө Ишай намаар бичүүлж исэн байна. Болохоос 200 жилийн өмнө сануулаад байхдаа ард нь найдварын үгээ заавал өгдөг бурхан. Бурхан найдварын үгээ заавал өгдөг. Бид нар хэрвээ бурханы зүрх сэтгэлийг олж харж чадхал юм бол бурхан биднийг гэсэн сэтгэл нь үгэн дотор нь баталгаатай явж байгаа. Ингэж хэлж ийсэн. Тэгээ үнэхээр сэргийж байна. Одоо бидний ярьж байгаа түүхэл сэргийж байгаа түүхийг уншиж штэ тэ. Тэ? Тэгэхээр би хүний төрж өссөн нутаг гэдэг ямар сайхан юм хамра самсаа шархирдаг уйлдаг гэж яриад нь шүү дээ. Ямар сайхан нутаг минь сайн үгээл дүрлжээр давдаг. Нутагтаа очиод 4 хоног амарсан ч гэсэн надад бүрэн гүйцэж жилийн амралчиг тийм гоё сэтгэл би авдаг. Хүмүүс бол шорон дээр нь хөрөөдөг гэж ярьдаг юм билээ. Би зүгээр арай хөрөөдгүү. Тэгтээ шашинлаг утгаар хөрөөдөггүй. Тэгтээ ямар ч байсан эн чинь миний угаасан ус шүү. Сэлэнг минь, ижи минь, сэлэнг ижи минь намайг угаасан ус минь. Ээ намнан аав минь, бурхан уул минь, намнан минь, манай нутгийнхаа намнан аав гэдгийг. Би яг одоо бурхан аавыгаа байхад намнан аав гэж дуудахгүй. Намнан уул минь ээ. Сүрлэг сайхан нутаг минь ээ. Үрд чинь би ус, шорон дээр чинь би өрөөсөн шүү гэж хэлдэг. Шорон дээр нь л би шорон дээр нь би мүлхэж, шорон дээр нь л би хүлд орсон.
Үнэхээр сайхан ийм нутаг. Тэгвэл бурхан биднэрт нутгийг өгдөг юм аа. Бурхан биднэрт нутаглах газрыг өгдөг юм. Тэгэхээр бидний нутаглах газар бол бурханы Тэнгэрийн улс шүү. Тэнгэрийн улс. Бид нар нутагтаа очино. Бид нар очино шүү. Энэ бол гайхалтай. Бид нар яг израилчууд нутаг руугаа очихдоо баяр хөөр болоод оршихуй газраа байгуулж исэн шиг бид нар нутагтаа очих болно. Жинхэнэ орондоо очих болно. Тэгтээ төрдөө энэ газар бид нар бас сууж байгаа. Тийм учраас бид нарт эх орон Монгол улс байгаа. Бид нар Монгол улсынхаа төлөө томилготой ирсэн хүмүүс. Бид нар энэ үндэсний төлөө төлөөлөгч нь болоод томилогдсон хүмүүс. Үүргээ бид нар биелүүлэх ёстой. Бид нар энэ газар шорон дээр амьдарч явах хугацаанд бид нар гэр орон бариад харийн нутагт израилчууд сууж ирсэн шиг гэр орноо бариад үр хүүхдээ өсгөөд үйл ажиллагаагаа харуулад яаж амьдрдгийг гэдгээ үзүүлээд амьдрах учиртай юм аа. Тийм учраас бид нар Тэнгэрийн улсад нутагтаа очих сайхан газар маань бид нарт байгаа ч гэсэн өнөөдөр л энд байгаа юм бол бурхныхаа үүрэг даалгаврыг биелүүлж бурхны оршихуй газар болж бид нар энд амьдрах ёстой юм аа. Би шинэ гэрээтэй нь холбож байна. Өнөөдөр бурхны миний энэ ярьж байгаа энэ нэгдүгээр бүлгийн энэ хэсэг бол ерөөсө тэр чигээрээ яг гол нэг цэгийг олж чадахыг гэвэл бурхны өргөө шүү. Бурхны орших газар. Энэ Изра номын энэ саяны уншсан 11-ийн ишлэл дотроос би яг нэг үгийг сонгож аавгүй бол би бурхны өргөө гэж хэлнэ. Өнөөдөр та бид нар бурхны өргөө. Өнөөдөр энэ цуглаж байгаа энэ газар энэ заал бол өргөө биш ээ. Та бид нар өргөө шүү. Та бид нар хаана явж байгаа нь тэнд бид нар бурхны өргөөг байлгаж байгаа юм аа. Би хаан байна тэнд бурхны өргөө байгаа маа. Тэгвэл бурхны өргөө бол энэ нэгдүгээр бүлгийн маань гол хэсэг юм аа. Бурхны гол зорилго нь өөрөө орших газараа байлгамаар байдгийг, өөрийнх нь орших газар хүмүүс нь байдгийг, хүмүүсийнх нь орших газар өөрөө дунд нь байдаг. Энэ бол харилцан шүтэлцээтэй явж идэг тийм зүйл байгаа. Тийм учраас 5-аас 11-р бүлэг бол юуны тухай ярьж байгаа нөхөр тэр нутагта бутсан левичууд, тахилчид, тэр хүмүүс юудэчүүд маань юудэгийн захирагч дэргүүнаар тэд нар маань нутагта очиод өргөө сүмийг барьж байгаа тухай, барих гэж бэлтгэж байгаа тухай, бэлтгэлийг хийж байгаа тухай өгүүлж байгаа. За тэгвэл хуучин гэрээний түүхэн дээр бид нар бас нэг бэлтгэлийг уншдаг. Хизээ асар сүмийг барихыг бэлддэг вэ гэвэл цөлд хүнд нөхцөл донд явж явахдаа та нар зүрх сэтгэл нь хөдөлсөн хүн бүр сайн дурынхаа өргөлийг өргөгдөөд асгартал цутгатал уул аваа мэт өргөөд асар сүмийг барьсан байдаг. Бэлтгэл. Мошед зургийг нөгөөд. Тэгээд юу авчир гэсэн бүх юм өнгөтэй зүстэй төрлөөр нь арсныхан ширхэг төрлөөр нь авчирдаг. Тэгвэл одоо яг энэ дахин сэргийн босгохдоо дахиад адилхан юм давтагдчихээн. Та нар одоо дэмж гэж шít. Тэгтээ дэмжхтээ харь гүрний Египтийн эд баялагыг израилчууд боолчлон 400 хэдэн жил боол байсныхаа хөлсийг аваад бурхнаар түрээ барьжгаад эд хөрөнгөө аваад бийдээ тэгээд гарч исэн бол тэгвэл энд харь үндэстнүүдэд күүрү шаанаар зарлаг болгуулсан биз шít. Та нар тухайн оршиж байгаа нутгийнх нь дэмжээд эд зүйс, бэлгсэлт, алт мөнгө өгөө гэж байна. Тэгэхээр бурхны өргөө байгаа газар бид нар эд зүйл, эд баялгаарч гэсэн дэмжигдэж болно. Тэнд бид нар юу идэх хүлээ, юу уух хүлээ, юу өмсөх хүлээ гэж хэтэрхий их санаа зовох шаардлагагүй. Ягаад гэвэл бурхан өөрөө дэмждэг. Бурхан өргөөг нь барьж өгөө хүмүүсийг дэмждэг. Бурхны өргөө хаана байна гэж байна? Бурхны өргөө та бид нар. Та бид нар бурхны орших газрыг байлгаад ариун сүнсийг бөхөөчхгүй явах юм бол тэнд дэмждэг зайшгүй ирнэ шүү. Зайшгүй ирнэ. За энийг бид нар ой тоонтой санья баттгая. Тэгэхээр одоо бүр харь гүрнийхнэр хүртэл дэмжүүлчнэ. Тэтгүүлчнэ. Энд бид нар айх айдас байх хэрэггүй. За тэгээд тоош ирэхтэй тоочж штэ. Яг юу бүр тэр байтхайнаар өргөөг нь босгохдоо Бурхан харь гүрний хаан айхтар хэрцгий хаан Набухаднецараар тонуулаад аваад явцсан эд бурхны өргөний эд хөрөнгийг хадгалуулсан байгаа юм шүү дээ. Устгачаагүй. Ямар нэгэн өөр юм хийгээгүй. Набухаднецар тэр эд үлгийн зүйлийг нь алт мөнгө шижир алтууд байсан гэж байгаа. Шижир алтын давтад өөр юм хийгээгүй байгаа юм. Яг тоо
профессор нь хадгалаад күүрүүшээр тэрийг гаргуулад буцаагаад захирагчт нь тушаагаад зэрүү баблийн одоо тэр перс нэр нь болохтой зэрэг тэр энд нэг хамгийн сүүлийн ишил дээр шиш пацаар гэж гараад байгаа тийм шиш пацаар гэдэг нэр нь перс нэр юм шиг байгаа. Нэг нэр зэрүү бабл хоёр бол адилхан нэг хүн. Энэ хүн тоо ёсоор нь тушааж өгөөд явуулсан байгаа шүү дээ. Хүргэж өгсөн байгаа тэр хүн аваачаад. Тэгэхээр бурхан өөрийнхөө өргөөний төлөө ийм хүн санаа тавьдаг. Тэгвэл одоо өнөөдөр бурханы орших газар болсон өргөө болох бидний бие махбод бидний төлөө бурхан анхаарал тавихгүй гэж үү? Анхаарна. Гагцгүй бид нар өөртөө л харин чин сэтгэлээ, өөрийнхөө чин зүрх сэтгэлийг, өөрийнхөө биеийг амьд ариун тахил олгоод бид нар бурханд л харин зориулдаг байх ёстой. Бид нар бурханаас хол хөндөй болчоод, өөрөө салчаад, өөрөө зайтай болчоод, гим нүгэл үлдээд, гимшихгүй яваад, тэгээ холдчоод бурхан хаана байгаа, бурхан байгаа мó гэж асуух эрх бид нарт байхгүй. Бурхан чинь хаачваа гэж хэлэх эрх байхгүй. Бурхан надад л тусалдаггүй байна гэж хэлэх эрх бид нарт байхгүй шүү. За энийг бид нар сайн санах хэрэгтэй юм аа. Тэгэхээр бид нарын одоо саяны ярьж байгаа зүйлүүдээс мань одоо голлож нэг номерт одоо сурах зүйл би маш олон юм сурж болохоор байгаа ч гэсэн нэг л зүйлийг бид нар бүр их 1 2 3 зүйлийг л анхаарад авчий. За бурхан санаа зорилгоо хизээ ямагт баттай хэрэгжүүлдэг гэдэг нэг юмыг сурья. Бурхан санаа зорилгоо хизээ ямагт баттай хэрэгжүүлдэг. За энийг бид нар зүрх сэтгэл оюун бодлоосо холдуулж болохгүй шүү. Бурхан санаа зорилго төлөвлөөд хийсэн юм бол Бурханы зориг байгаал юм бол бид нар түүнийг баталгаатай гэж мэдж байгаа бол Бурханых мөө энэ яг Бурханд энд намайг энэ хүнд ярь гэсэн ч гэдэг юм уу Бурхан энэ зүйлийг надаар хий жижиг бүлэг намайг ахал гэсэн ч гэдэг юм уу би маш жижиг юм дээр ярьж байна л да хэрвээ тэгж байгаа бол тэрийг хизээ ямагт баталгаатай биелүүлдэг юм аа битгий шантраарэ. Одоо тэгээд Ирмэгаар хэлүүлжсэн үгэ Ишаи номоос номонд Ишаигаар дамжуулаад хэлүүлсэн 200 шахуу жилийн өмнө хэлүүлжсэн зүйлээ одоо яаж ийнү? Биелүүлсэн биз дээ. Бурхан буцаасан бэ? Ард түмэндээ. Тэгэхээр Бурхан санаа зорилгоо хизээ ямагт баттай хэрэгжүүлдэг юм а гэдгийг мартаж болохгүй нэг номерийн сурах зүйл нэ. За хоёр дахь нь тэр нөгөө сэтгэл хөдлөгсөн гэж нэг хоёр удаа уншлаа штэ бид нар. Персийн хаан Курушийн сэтгэлийг хөдлөгцөө. Тийм учраас Персийн хаан захирамжаа гаргасаа, тунхгаа гаргасаа, бүр тусал гээд дэмж гээд хэлсээ, зарилгажсаа. Тэгээд энэ дээр бол бид нар сургаал үг номын 21-р бүлгийн 1-р ишлэлийг санаж байгаа байха, санахгүй хүн байгаах байхгүй байх энэ их алдартай ишлэл. Хааны зүрх сэтгэл бурхны мотор татгаастай усны урсгал мэт байдаг. Хаа таасан зүгрэгэ бурхан түүнийг залдаг юм аа гэж байгаа. Энэ агуу штэ. Хааны зүрх сэтгэл гээд байгаа шүү. Хаан хүн хинт захирагддаг юм бэ? Хинт ч захирагдахгүй штэ уулна. Хинт ч захирагддаггүй хааны зүрх сэтгэлийг бурхан хэвгээ догол газраар дамжаад урсдаг усны урсгал шиг дагуулдаг юм а гэж байна. Тэгвэл Курушин сэтгэл санааг дагуулчихжээ тэр хааны сэтгэл санааг. А тэгвэл бас дараа нь яаж вэ? Бурханд өргөө барихыг зориод тэр зорилгоо тавиад сэтгэл нь хөдлсөн хүн болгоны сэтгэл нь хөдлсөн хүн болгоныг алт мөнгө сайн дурын өргөлөө авчраа гэж хэлсэн байна. Тэгэхээр эндээс бид нарын хоёр дахь одоо сурах санаа бол Бурхан хүний зүрх сэтгэлийг хөдөлгөдөг юм байна. Бурхан хүний зүрх сэтгэлийг хөдөлгөдөг юм байна. Би өөрийгөө бүрэн зориулаад зүрх сэтгэлээ чөлөөлцөн л байж ивэл би гэм нүглээс нь холдуулаад гэмсцэн л зөөлөн болцсон л байж ивэл Бурхан хүний оюун бодол сэтгэл зүрхэнд нөлөө үзүүлэх замаар одоо дэлхийн ертөнцийг дэлхийн түүхийг ч захирч чадна. Зүгээр нэг энийхэн миний амьдралыг биш шүү. Дэлхийн түүхийг, дэлхийн ертөнцийг захирах нь бурхан юм аа. Бурхан хүний оюун бодол, хүний сэтгэл зүрхийг хөдөлгөж байгаа захирдаг юм аа. Миний өмнө хүч өрөхгүй ямар нэгэн зүйл байгаа бол миний тулах ёстой нэг хэцүү даваа болох хатуу хэцүү хүн байгаа бол тэрий чинь бурхан захирдаг юм аа. Гагцгүй би өөрөө зөөлөн байх хэрэгтэй. Гагцгүй би өөрөө зөөлөн байх хэрэгтэй. За бурхан хүний оюун бодол сэтгэл зүрхэнд нөлөө үзүүлэх замаар дэлхийн ертөнцийг захирдгийн дэлхийн түүхийг хөдөлгөдөг юм аа. За тэгээд тэр тоо ширхгээр нь тоочод байгаа. Яг энэ дэр нэг юм хэлчихэд тэр тоочж байгаа зүйлүүдийн 5400 гэдэг тоо нь яг бүх тоо тоогоо таарахгүй байгаа.
За таарахгүй байгаа шалтгаан нь юу вэ гэвэл хоёр шалтгаан яг хуу судлаачид янз янзаар үздэг. Би санаж байгаа хоёр нь юу гэвэл эхнийх нь болохоор тэр бичээч гүүш хүмүүс нь хуулж байхдаа 1000 гэдэг тоог 2000-ыг 1000 гэд андуурсан байдаг байхаа гэсэн санаа байдгийн байлээ. Бичээчүүд бас тоог андуурдаг, андуурч хуулдаг тал байдаг гэж үздэг нэг юм байна. Эсвэл ерөнхийдөө одоо жижиг сажиг зүйлийнх нь тоог тавиагүй. Жишээлхийн бол одоо хутга сэрээ хүртэл тэнд чинь байсан байгаа бурхны өргөний одоо эзэмшгүүд дотор чинь нөгөө ян зүрийн одоо бурхны хурга нядалдаг, тахлын хургийг нядалдаг хутгнууд хүртэл тоо ширхэгтэй байсан гэдэг юм. Тиймэрхүү жижиг сажиг зүйлүүдийг оруулах юм бол тэрийн тоог нь бичээгүй, тэр нь нийт 5400 байсан байж магадгүй гэдэг үзэл бас байдаг юм билэ. Онл үзэл. Тэгэхээр би бол яг магадгүй гэдэг тэр сүүлийн хоёр дахь дээр нь бас бага. Тэгэхээр та нар алгоритм сонгоод явах. Энэ бол нэг чухал зүйл биш. Зүгээр ягаад тоон зөрчих гэдэг дээр зарим нарийн анжи үздэг хүмүүс өөн чин тоон зөрөөд штэ тэгээд библ ч худлаа байдгийн биш үү гэж хэлдэг хүн байдгийн. Наа чин таарахгүй л байгаа үздэй гэж. Тэр хүмүүс хариу өгөх үндслэлээр та нар судалж үзмээр байвал бас судлах юм чин нээлттэй байна. За тэгээд ийм байдлаар одоо явуулаад одоо анхны хүмүүсийн аваачаад суулгаад сүмийн бариулах үйл ажиллагаа эхэлж байгаа энэ хэсгийг бид нар үзэж байгаа. Тэгэхээр одоо 3 дугаарх нь болохоор Бурханд нэг мөнхийн зориг байдаг. Бурхан айгүй олон зориг байгаа Бурханд. Гэхдээ нэг л мөнхийн зориг байгаа. Тэрхүү мөнхийн зориг нь юу вэ гэвэл Бурхан хүмүүстэйгээ хамт амьдрах. Бурханы өргөө, Бурхан өөрийнхөө өргөө гэрт өөрийнхөө сонгосон хүмүүстэй өөрийнхөө үр хүүхэдтэй үрд мөнхөд амьдрах явдал нь бурхны мөнхийн зориг. Үрд мөнхөд амьдрах нь бурхны мөнхийн зориг. Ард түмнийхээ дунд орших нь бурхны мөнхийн зориг юм. Хүмүүс бурхнаас салаад холдоод ан цав үүсээд ангал гараад хинч хизээч хүн очиж чадахгүй болсон үед бурхан аргагүй ирэхэд майхан сүмийн дотор, асар сүмийн дотор, оршуу асар дотор оршиж газар дэлхий дээр израилчуудын дунд явж исэн бол хожим Соломны барьсан сүрлэг сайхан сүм дотор оршиж алдаршижсэн бол одоо өнөөдөр өөрийнхөө хүүгийнх нь илгээсэн хүүгийнх нь нэрд итгэж хүүгийнх нь цусаар дамжин авралыг хүлээж авч хүүгийнх нь амиар бурхны гэр бүлд гишүүн болон хүүхэд нь болон төрсөн өөрийнхөө хүүхдүүдтэй өөрөө хамтдаа амьдрах нь бурхны хүсэл. Мөнхөд амьдрах нь бурхны хүсэл. Энэ бол мөнхийн зориг. Би сая энэ зүүн нутг руугаа яваад ирлээ. 4 хоног явсан. Гэхдээ энэ жил би 3 удаа явж байгаа байхгүй юу? Энэ чинь 3 дахь нь. Энэ жил энэ он гараад 3 удаа явчихж байгаа. 3 дахь нь юм байна. Очоод аавда хацраа өгөөд үнсүүлэх шиг сайхан юм надад байдаггүй. Миний аав өнөөдөр амьд байгаад аав минь намайг үнсээд ухтах нь ямар гайхалтай байдаг гэж. Би аавтайгаа тэгэл аав ингэдэг штеп очих гэж байна гээл дуулуул уцтаа л гэдгийг хизээ ирэх гэж байна хизээ ирэх гэж наашаа гарах нь уу наашаа гарах нь уу гээл уцтаад байдаг. За аав минь арай л болоогүй байна ажилла зохицуулж байна болоогүй байна л гээд энэ дараа нь очлоо одоо гарлаа гэвэл хаана явж гин сүлжээ орох газар болгонд хаана явж гин гэж барьж авдаг байхгүй юу. Тэгэхээр тэр үзээд байгаа хэрэг уцтаад үзээд байгаа хэрэг л дээ одоо хаана явж гин гэдээ асуу. Я очхороо би бас их сонилдоо нөгөө бүжин дүү маань тосч авдаг юм да. Тэгэл би шин голдоо автобусаар явдгийн сая чарын баярыгийнхантай явсан машинаар. Тэгээ нөгөө багт үгийндээ буучдаг. Хой чи ирж гэнэ үү одоо ирэх нь үл гэдэг. Пүмбэгийнд байдаг байхгүй манай нөгөө дүүгийнд. Ингэж л одоо хүний эцэг их үр хүүхтэй гэдэг байна. Үр хүүхтэй гэдэг ийм л сэтгэл байдаг байна. Тэгвэл яг энэс чинь илүү бурхан чи хаана байна аа? Над руу ирээч ээ өглөө хамтдаа цагаа өнгөрөөё. Оршихуй газраа нийлээ уулзъя. Миний оршихуй хаана байна? Чиний дотор би байгаа штэ. Миний ариун сүс унтаад байна уу? Сэрэж өгөөч ээ гэж бурхан эцэг хүсдэг. Бурхан аав хүсдэг. Аав нь энд байна штэ. Минийхөө яриачтай надтай. Энэ бол харилцаа шүү. Тэгэхээр бурханы мөнхийн зориг юу байх нь вэ? Бурханы мөнхийн зориг бол ард түмнийхээ дунд, хүүхдүүдийнхээ дунд орших нь бурханы мөнхийн зориг. Оршиж харилцаатай байх нь. Ярих нь. Үгийг нь сонсох нь, дуу хоолойг нь сонсох нь яг л эцэг хүн шиг, яг л их хүн шиг шүү. Тэрнээс ч илүү. Эхийн сэтгэл, эцгийн сэтгэлийг та нар ойлгоорой. Зарим залуучууд одоохондоо ойлгоогүй явж байгаа байхад нь ойлгодгүй юм. Хүн амьд байхад нь ойлгодгүй шүү. Би зүгээр халтраад хэлчихэд амьд ээж аав чинь байгаа нь ямар сайхан. Хэрвээ амьд байгаагаа үйд нь бол амьд үйд нь та нар эцэг их юм. Үнэхээр нэр очиж гэлэлгэж өгөөрэй. Би энийг дахин дахин хэлдэг.
үзэгдээд ялаалгаад өгөөрэй. Тэрнээс өөр юм эцэг их хүсэхгүй шүү дээ. Бурхан яг адилхан. Бурхан үнээс ч илүү үзэгдээд дуграад дуу хоолойгоо бурхантаа дуулгаад өгөөрэй. Тэгээд эцээ эцэст хэлэхэд хамгийн сүүлд нь хэлэхэд бурхан яах гэж хамт байх гэдэг юм хэрэг бидтрийн зүрх сэтгэлийг өөртөө авч бидраар өөрийгөө магтуулж баярлаж өөрийнх нь сүр алдар яруу алдрыг харж баясаж хүүхдүүд нь яг л сая бид нар магтаад өргөсөн шиг ингэж өргүүлээд тэгээд хамтдаа хүсэлтэд хэлээд надад ийм юм хэрэгтэй байна гэж хэлүүлээл хамтдаа байхыг л бурхан хүсэж байгаа. А бурхан түүгээр баярлж байгаа бид нар түүгээр нь баярлж байгаа. Ингээд хамтдаа баясхийг л хүсэж байгаа. Яагаад гэвэл бурханы орших газар нь бурханы амь орших төвн байдгийн бурханы мөнхийн зарилгын төвн тэнд байдгийн та бид нар бурханы зүрх сэтгэлийн төв шүү хүүхдүүдээ. Би бүр бурханы хүүхдүүдээ гэж та нарыг хэлмээр байна. Бурханы хүүхдүүдээ та бид нар өөрсдөө бурханы орших газрын төвн шүү. Бурханы зүрх сэтгэлийн төвн юм шүү. Бурхан ийм хувь тавиланг бид нарт өгсөн. Бурхантай талархъя. Талархаа залбирая. Тэгээд дүгнэлтээ нэг хэлчихье. За нэгдүгээрт нь бурхан санаа зорилгоо хизээ ямагт баттай хэрэгжүүлдэг юм аа. Нэгдүгээр сурж авах зүйл нь. Бурхан хүний оюун бодол зүрх сэтгэл нөлөө үзүүлэх замаар дэлхийн түүхийг захирддаг, дэлхийг захирддаг юм аа. Энэ хоёр дахь санаа. А гурав дахь санаа нь ард түмнийхээ дунд орших нь бурханы мөнхийн зорилго юм аа. За тэгээд эндээс гаргах дүгнэлт нь шин гэрээний итгэгч бид нар бурханы хүүхдүүд болсон та бид нар бурханы сүнслэг өргөө байж түүний мөнхийн зорилгод нэгтцгээе гэдэг уриаг тогтоож аваарай. Бурханы сүнслэг өргөөнд байж түүний мөнхийн зорилгод нэгтцгээе. Мөнхийн зорилгод нь нэгдэе. Сүнслэг өргөөнд бай. Тусгаар ариун байх гэж хичээе бүгдээрээ. Эзэн Иесус алдарч болтугай. За залбирая. Баярлалаа танартай. За эзэн бурхан минь таны үгийн төлөө баярлалаа. Таны оршихуйн төлөө баярлалаа. Та өөрийнхөө хүмүүстэй хамт оршдгийн төлөө баярлалаа. Та хүмүүсээ өөрийнхөө хүүхдүүдээ яг л хүний эцэг хүн, эх хүн яаж л өөрлөгөө дууддаг шиг, татдаг шиг, хамт байхыг хүсдэг шиг та хамт байж өгдөгт баярлалаа бурхан минь. Та бид нартай хамт байхыг хүсдэг. Та бид нарыг голоогүй. Та бид нарыг муухай гэж голоогүй, гинтээ гэж голоогүй, нүгэлтээ гээгүй. Та нүгэлтээ байхад мань цорын ганц хүүгээ бид нарлаа үйлгээсэн. Таны хүү Есүс Христ бидний гэм нүгэлтээ байхад бидний төлөө алгадчих амиа өгсөн. Бидтрийг нүгэлтээ гэж голоогүй төлөө талархыг өнөөдөр бидтрийг нүгэлтээ гэж гололгүйгээр бидтрийн дунд оршихыг хүсдгийг бай дусдгийн төлөө талархыг өнөөдрийн таны үгийн төлөө талархыг өнөөдрийн магтаалын төлөө талархыг бидтрийн дунд оршдгийн төлөө талархыг таны сэтгэл зүрхний төлөө талархыг та бид нартай үргэлж хамт байх гэж хүсдэг таны мөнхийн зорилгын төлөө талархыг эзэн Есүсийн нэрээр талархан залбирanгуйлаа. Амен.